Баян жаргалын цагт гэрэл та бүдэрч олон жил уулзаж олон сайхан юм ярилцсан явсан да. 1990 оны үед яг өөрөө юу хийж ирсэн юм? 90 онд. 90 он чинь энэ товсгол болж идэг. Би Москвад за одоо Высшая комсомольская школа гэж байдаг шүү дээ. Комсомолын дээд. Тэрний дэргэд энэ ерөнхийлөгч Горбачевын зөвлөх Владиславский гэдэг хүний зохион байгуулсан нэг тийм удирдлагын дээд курс байсан. Зөв. Одоо яг энэ эдийн засаг бизнес санхүүгийн чиглэлээ. Оросууд өөрсдөө өөрчлөх гээд яг өөрчлөлт байгуултын тий хамруулж байгаа хэлбэр нь хамгийн анхныхаа одоо боловсон хүчнийг хамруулж байгаа. Тий. Тэрэнд нь хөв тохиолоор суралцах ийм боломж гараад тэгээ яг тэр хөвсгөлийн үед би Москвад байсан. Тэгээ их гайхамшигтай одоо Останкинад бүх Оросын бизнес эрхлэгчдийн анх дугаар форум гэдгийг зохион байгуулад тэрний зохион байгуулалтын ажилд манай одоо суралцагчид оролцоод гэдэг ухаандаа би одоогийн нөгөө Оросын тэр бомтнууд чинь тэнд чинь жинхэнэ школьникууд анхны ингээд мэдээлэл авч цугулсан. Тэгээд тэнд чи одоо яг Смоленский, Гусинский те Березовский бүгд байсан бай таар. Тэгвэл өөр арчсан хувьсгалыг тэнд эхлүүлж исэн хүн биш. Харин ер нь одоо тийм бол таарч байна. Тэгээд энэ дэх ажилд бас идэвхтэй оролцож чадаагүй. Тэгээд тийм байна. Яаж оролцох? Хэдийгээр зүрх сэтгэлээрээ дэмжижсэн ч гэсэн нэг тиймэрхүү. Гоо наадах чи их чухал хэлдэлтэй. Загтгэлээ. Тэндээс юм мэдж тэрийг буцалж байгаа галтгоон тодроос нь нааш ирж шин. Тийм ээ. Анхных нь тэр бизнесмэнүүдтэй уулзалтанд оролцох маягтай. Тэр чин хүний нөгөө одоо нэг эргэлтийн үе гэж байдаг шин. Тэрэн шиг яг тэр үедээ бол одоо ухаандаа би бол төс өөр хүн болсон байхгүй. Бүр өөрчлөлтөө тий. Тэрнээс би чи одоо эрхүүгийн полд сууж ийсэн ер нь хэдийгээр ингээд шинэлэг санаачлага юм боддог боловч тэр үеийн бид нар нөгөө явж ийсэн хүсэл тэмүүлэн тэр чи айгүй хязгаарлагдсан шүү дээ. Инженер болно, сайхан 2-3 байртай болно тий. Тэгэлгүй яах гэр бүлтэй болно. Ингээд одоо мэрэгжлэрийн ажил нэгэ бодож ирсэн хүн шүү. Тэгээ гавьяд болно. Тэгсэн чинь бүх юм оронгоор эргээд ингээ бужигнсан. Тэгээд тэр нөгөө сургуулаа төгссөн чинь цөөхөн хэдэн хүнд Герман, Англид стажировка хийх тийм боломж авахгүй юу? Цаашаага. Тий. Тэгсэн чинь хамгийн хэцүү нөгөө босго нь 2500 евро гэждэг. Тэр шууд аимшигын тоо болно шүү дээ. Тэгээд байхгүй юм чинь нам гацхгүй юу? Мөнгө байсан би чи бас мөнгөтэй шүү дээ. Манай Оросын оюутнууд чинь жаахан мөнгөлөг. Тэгтээ голоо цохино гэдэг шиг тэр чинь цуглуулж чадахгүй бас дэмжих хүн байхгүй арай хүрдгүү. Тэгээ хэрэг би тэрүүгээр явсан бол одоо ер нь юу хийж явах вэ гэдээ бас хөрөнгө оруулалт гэдэг ер нь өөр амьдрал өөрчлөгдсөн гэдэг. Юун тийм юм бодохтой мантай. Тэр чи ерөөсөө ингээд нийгэм өөрчлөгдөж шүү дээ. Яг нийгэм өөрчлөгдөж байгаа зааг дээр нь өөрөө зогсож ирсэн. Одоо яг энэ дахиад хангинаад байгаа шиг энэ шиг танд ийм төгшөөртэй ийм сэтгэл хөдлөгсөн тэгсэн мөртлөө шийдэж ядсан тийм дунд орж бүх Монгол тэр чигээрээ дэлхий тэр чигээрээ социалист орнууд тийм ээ. Харьцуулах юм байхгүй. Тэнд чи их л хардаг нь одоо Ленинский гор дээр ч юм уу энэ тэнд очиод нөгөө Москвагийн том өргөн проспектууд биш үү? Тэднийг л сайхан ингээд нэг манай Улаанбаатарын тэнд энийг ингээд бүхлээр нь ингээд инхийнсэн бүхлээр нь авчижсэн гэсэн нэг тэр нэг тим ментер бодлын тэр төрдөг байж байлаа. Тэрнээс ч нөгөө барууны нийгмээ бас хараагүй учраас харьцуулж чаддаг. Тэгээд дараа нь тэр чинь ингээд нэг жилийн дараанаас эхлээд нөгөө Польш руу, Чех руу, Герман руу гээд яваад ирж байна. Тэгсэн чинь манай Москва энэ тэр чинь юу вэ? Цаашаа бол таардаг байхгүй бүр. Тэгээ ер нь бол хувь заяа ч юм уу дандаа ингээд өмнө яваад исэн бай таардаг байхгүй. Тийм би бүхэл юунуудын одоо эхлэлээр байгаад байсан байдгийг. Одоо тэр Европ руу явдаг юмнууд чинь бас л яг тэн сурчээс улсуудын хувьд бол өөр байх. Гэтэл тэр юмд явах одоо тэр ганцаг манзаг эхлүүлэх, бизнес эхлүүлэх, компани байгуулах гэдэгтэй чинь дандаа тэгээд энэ хөрөнгийн зах зээл энэ чинь хамаагүй төрүүлжил орсон. Тэгсэн чинь тэр үед чинь Оросын ганц нам байсан чинь Орос ганц намтай л шүү дээ коммунист. Коммунист намтай байсан. Гэтэл бүр сэсээр задарч байгаа юм шиг тийм. Тэр мөрчин бол бидний хувьд бол ингээд ер нь дэлхий эргэж байгаа юм шиг хор үн гэдэг чинь тэрийн шиг тийм л мэдрэмж төрж байгаа шүү. Тэгээд энэ нөгөө орох гэж байгаа нийгмээ бас харахгүй
энэ нийгмийн чинь бид нар юу ярьдаг байсан гэхээр бас дэндүү үзэл суртал гүнзгий орцсон. Америкийн империалистүүд те Германы фашистууд, Японы милитаристууд байсан байхгүй юу? Тий. Гэтэл ингээд үзээд хараад ирэхээр нөгөө юм нь хаана байгаа болоо. Тэгэхээр ийм л. Тэгэхээр өөрөө тэр үзэл бодол тэнд төлөвшсөн гэж үзэж болох нэ одоо суурэ тавьж эхэлсэн. Тий, ер нь тэгж ойлгож болно. Яг тэгвэл амьдрал практик дээр учиргүй ажиллаагүй дөнгөж ирээд өдөө аж ахуйн яамд нэг хуваарлагдаад ингээ байж итэл юм мантай шинэ ирсэн мантай мата байгаа хэдийг яаж салинжуулах вэ? Одоо та нар ММА бодороо гэдэг шиг юм болж байгаа юм чинь. Тий. Тэгэл тэр үед нь ингээд Москвад ийм одоо мэрэгжил дэвшлүүлэх юм байна. Тэгэхээр энд чинь ажил байхгүй, ер нь хямралтай, бүгд нэг тийм болсон ш салин цав байхгүй. 8 арилжаа хийх үү, ер нь ойлгохгүй, бужигнаат. Тэр үед тэгэл Москва яваад ер нь одоо энэ нэг сигнал байна шүү дээ. Тэрүүгээр дамжаал ингээд бизнесийн олон улсын бизнес юм хүмүүсийг ойлгоё мэдрий гэсэн тийм мэдрэмж. Тэгэл явж ирэнгүүт л энд чинь хамгийн анхны Азийн бирж гэж байгуулагдаад байгуулагдсан байсан юм уу та байгуулсан юм уу? Гэхдээ хэсэг хүмүүс байгуулсан. Тэрэнд нь бол би бас нэг итгэвтэй одоо дилер брокер гэдгээр анх юм. Яг тэгэхээр ухаандаа бол одоо Москвад тэр нөгөө олон улсын бизнес энэ хөрөнгөний зах зээлийн талаар юм сонсчод байна шүү дээ. Яг нь мэдээлэл авцсан ойлгоцсон энд л одоо их юм байд юм бэ. Тэгээ Монголдо ингээ хэрэгжүүлэх гэсэн чинь нөгөө манайд эрхцүү очин бүрдээгүй нэг юм хагас тоглолцсон юм болоод байсан. Тэгээд тэр мэдрэмж маань явсаар гаал тэр анхны одоо анх дахь зах зээл дараагийн одоо хөрөнгөний биржийн 95 оны тэр хоёр дахь зах зээл гээл энэ юмнууд руу чинь нилээ төрүүлж орсон доо. Яг тийм байна юм байна. Би таныг мэдэн л дээ яг энэ мэрэгсэн энэ мэдэж ирсэн тийм ээ сонссон үзсэн харсныгаа өөрөө хэрэгжүүлж эхэлсэн шүү дээ. Гэхдээ таны машин бол гүйц тасаагүй. Тийм ээ? Ягаад гэвэл бүх механизмууд нь салангад байсан юм чинь. Тэгэн шүү дээ доголдсон. Хаана доголдсон. Тий угсраагүй. Юм хийхээр нөгөө цусны эргэлтэн зогссон мөнгө байхгүй Монголд. Ерөөсөө энэ том байгууллагууд одоо төсөвт байгууллагуудад мөнгө байхгүй. Хувийнханд нь хоримтлал гэж байхгүй. Яг 90 онд тийм ээ өөрийнхөө амьдралыг солиод ирсэн анхны одоо бүтээн босголцож ирсэн хүмүүсийн нэг гэж ойлгож байна. Яг бүтээж ирсэн. Яхаарахгүй одоо энэ анхны компаниуд чинь л одоо энэ Буянжага, Алтай трейдингийн, Батволд тий мөн цагаан шонхор одоо манай ажнаа компани уулз тэргээ хэд байлаа шүү дээ. Тий тэр үе чи одоо нэг цөөхөн компаниудтай тэд нар бүгд бие бинийгээ мэднэ. Тий манай ажнаа гэдэг чи юу гэсэн үг? Одоо тэр үе чинь ажнаа корпорац гэдэг ажнаа бүрэн бус хариуцлагатай компани гэж. Тий бас нэг тийм бүрэн бус гэдэг үг байсан. Тэр чинь одоо анх одоо байгуулсан хүнийх нэг байхгүй юу? Тий одоогийн одоо ажнаа Батэрдэн гэдэг байна шүү дээ. Тий Батлан амлахын сайд байсан, их хурлын гишүүн байсан. Энэ улсууд тэгээд одоо найз нөхдүүд нийлж одоо анх компани байгуулсан. Тийм байна шүү дээ. Тэгээ манай хамгийн анхны бизнес чинь одоо тэгээд Хөдөлთა 8 Чехээс Сэвис гутал хүүхдийн гутал энэ гутлын үйлдвэр маань доголдсон хүүхдийн гутал мутал хөтөр оруулж идэг байлээ ш. Тэгээд ерөөсөө яг залуу наснаас эхлээд мэдэрсэн юм шүү дээ. Ерөөсөө тэрий чинь мэдрээ. Тэгээд хамгийн жинтэй нь бол одоо 93 онд чинь Улаанбаатар ер нь яаж өвлжих үү гэдэг асуудал тулцсан байсан. Тулж ирсэн тий. Яг тэгэхээр цахилгаан станцууд дандаа мазутаар хасдаг. Мазут нь баг. Тэгээд би анх одоо кэш гэдэг шүү дээ. Одоо нөгөө бэлэн мөнгө харамайлаад эрхүүд очдөг байхгүй. Юу гэсэн үг вэ? Улстай мазут олж ирэх гэдэг үү? Тий. Тэгсэн чинь хамгийн гайхамшигтай нь бэлэн мөнгө авдаг банк эрхүүд байхгүй. Ангарск байхгүй. Ангарскийн нефтийн үйлдвэр дээр аваад очисон чинь бид нар энэ хуулиар ийм бэлэн мөнгө авч болох чадахгүй. Банкны систем. Тий, одоо нэг арилжааны банк мөнгө төлөвшөөгүй, яг ийм төлөвлөлт банк гэж байхгүй. Тий. Тим нэрийн. Тэгээ бүр буцаж ирээд эрхүүд ирж тэр коммерцкий банк гэдэгт нэлээд асуудал болж өргөдөл өчнөө юм болж баг хоёр улсын харилцааны шахуу юм ярьж яахан мазут аваад тэгээ тэр мазутаар чинь 4-р станц 3-р станц чинь тэр өвлийг одоо баг яг хүнд үе бол давсан баг. Тэгээд их сайхан бахархмаар нь Жасраа сайд байлаа ш. Ерөнхий сайд. Тэгсэн. Ерөнхий сайд олон нийтийн хэвлэлээр ардын сонноор үлээ аль сонноор нь үлээ бид нарт бас баяр хүргэж. Тэгээ одоо ийм чухал үед одоо ингэсэн одоо
одоо хувийн компаниуд бас ингэж одоо тус хүргэдэг юм байна гэсэн агуулгатай тэгжсэн. Өөрөө эдийн засгийн тал дээр бол маш мундаг ажилласан. Тэгээд хөдөө аж ахуйн яамны дэд сайд. Үйлдвэр хөдөө аж ахуй. Үйлдвэр хөдөө аж ахуй. Хөдөө аж ахуй биш, үйлдвэртэй урдаа. Үйлдвэр хөдөө аж ахуй. Одоогийн энэ үйлдвэр хөдөө аж ахуй яам чинь байгуулагдаад тэнд хүнсний үйлдвэр, хөнгөн үйлдвэр, хүнд үйлдвэр, мал аж ахуй, газар тариалан бүгд нэг дор байсан байхгүй. Одоогийн ерөнхийлөгч сайд нь байсан. Тэгээд одоогийн ерөнхийлөгч тийм. Тэгээ бид нар чи бас үйлдвэржилтийн шинэ нэр үү юм уу гээл бас нэг юм нэг л давлгаа. Манай одоогийн ерөнхийлөгч үйлдвэржилтийг бол гүн гүнзгий ойлгосон хүн л дээ. Үйлдвэргүйгээр бол тий маш их тэмүүлэл. Оросоор бол никуда гэж хэлж ирсэн хүн шүү. Тий. Энэ олон жил улс төрд энэ нийгэмд энэ эдийн засгийн салбарт ажиллаж дэд сайдын хүртэл хийж явахдаа би таны талаар нэг төсвөөс нэг 250 мянга авчижээ гэж сонсоогүй юм байна. Ер нь төсөвт алдаж ирсэн үү гэхээс одоо авч ирсэн юм ерөөсөө байна. Тэгэхээр хүмүүс их гайхгүй. Ягаад төсөвт яхаар алддаг юм гээд шүү дээ. Одоо ухаандаа ингэ шүү дээ. Уулын төсвөөс авах гэж би ерөнхийдөө одоо нэг гэдэг юм уу одоо гол хийдэг бизнесман энэ хотын доот хот биш газар дор хот. Тэг үл үзэгдэх хот тийм. Одоо энэ цэвэр усны шугам, бохир усны шугам, дулааны шугам, за үерийн далан те. Тэгээд нөгөө борооны ус зайлуулах цахилгаан ингээд энэ чиглэлийн зам өдр идэг байхгүй. Тэгээ эн чинь өөрөө манай энэ зохион байгуулалтаас болоод одоо 6 жилийн өмнөх 4 жилийн өмнөх төсвөөр тэгээ хэдэн жил дамнуулаад нөгөө мөнгө төгрөгийг тавьчихна. Тэрийг хийх гэж нэг юм хийн. Тэгээ нөгөө банкны зээл хүү нөгөө үүний инфляц гэдэг тэрэнд буцаага идчихдэг. Задагдсаар юу ч үлдэхгүй. Тэгээд бид нар чинь энэ чиглэлийн компаниуд зайлуулдаг. Хөгний цолсон амтл үлддэг юм биш. Хэдэн ажилчдын цалин яаж одоо олох уу те яаж нэмэгдүүлэх үү гэл тэгэл үлддэг нэг юм л. Тэгэхээр бол эн чинь нөгөө талдаа идчихэд буцаага идчихдэг. За одоо хоёул фэйсбүүк руу ч оръё. Энэ баримлаг бол та мэднэ. Аширвалд гэдэг хүний баримл. Одоо бид монголчууд бүгдээрээ яг энэ баримл шиг болчихоо загсаж байгаа. За тэр нь юу гэсэн утгатай? Одоо бид хайчих вэ? Юу хийх ёстой юм бэ? Яах ёстой юм? Би одоо танаас эхлээд ингээд төрийн ноён нуруу болсон чил залуухан насандаа тэгээд ой санамжиндаа одоо бүхэлдээ түүхийг аваач хийцэн энэ шинэ үеийн өстой таны хэлдгээр дээр бүх компани бүх хөдөлгөөнийг мэддэг болсон. Бүх улс төрийн намуудын доторх хөдөлгөөн намуудын хүсэл зорилгыг хүртэл мэддэг болсон. Ийм сайхан үнэтэй уулзж байгаадаа баяртай байна. Тэгэхдээ энэ хүн яг тэр тухайд биднээс асуугаа зогсоод байгаа. Энэ маш мундаг манай том уран бүтээлч уран бүтээлтэй Нью-Йоркд байдаг. Тий. Урд нь ийм дөрвөлжин тойл байгаа. Тэр тойлон дээр дүрсээ хараа зогсож байгаа ийм баримл. Нийгэм ингээд нэг одоо шинэ залуу гэдэг тэр бол байх асуудал тийм ээ. Гэхдээ бид нар чинь саяхан ингээд нэг өмнө нэг шал өөр нийгэмд байж бод. Энэ дараагийн нийгэмд ирсэн шүү. 30 жил болсон энэ. Гэхдээ өмнөхийг мэддэг дараагийн хоёр дахьыг мэддэг хүмүүс эндээс дүгнэлт хийж дараагийн явах гарцыг мэднэ. Дараагийн он жилүүдэд. Өмнөхийг огт мэдэхгүй хүн бол бас л эргэлзээтэй шүү дээ. Яг миний нэг сая 90 он руу яаж орж исэн гэдэг шиг. Тий. Тэр өмнөхийг чинь тэр талын ямар төсөөлөг юм чи энэ хоёрыг харьцуулж чадахгүй байхгүй. Тэр бол 3 үеийн хэлхээс. Өнгөрсөн одоо ирээдүй. Тэгэлгүй байх. Тэгэхээр та бол өнгөрсөн ирээдүй хоёрын ойрхон төлөөл ирээдүйрөө бас алхах одоо чил залуу насан дээр байгаа. Тийм учраас за хоёул фэйсбүүк руу ч оръё. Тэгвэл за тэг. Баян жаргал цогт гэрэл. Баян жаргал. Энэгээр орсон байгаа таны бүх одоо хүсэл бодол тэмүүлэл тийм ээ бичиж хийсэн зүйл одоо санаж явдаг зүйл бүгд энэ дотор байгаа гэж ойлгоно. Бүгд байгаа. Тийм ээ? Тий. Энэ дотор бол одоо таавал төрийн албанд хэдэн жил зүтгэжлээ? За би нийт дүнгээр нэг 10 жил. Тий? Тийм байх шүү дээ. За энийг харъя. Энэ одоо яадаг зураг байна? Энэ ямар энэ юу гэнэ үү? Наа чи хөө нэг банк ус санхүүгийн байгууллага
ламбардуудын одоо нөгөө мөржлөг байна шүү дээ. Тий. Тэний тухайн нэг Сонин байна. Тий. Нэр нь юу Сонин гэж? дээр яг тэгээд гарцсан байгаа. Би Нэр нь юу гэж? банк ус санхүүгийн байгууллага ламбардын хөлгийн сүлжээ гэсэн юм лээ. Тэгэхээр энэ зүгээр зураг бүхэн дотроо нэг өгүүлэмжтэй байдаг. Тий. Та бол одоо хон сонин уншиж чинь гэдэг маань таны сэхэтэнлэг чанар дээр нь энэ их хурлын танхимны зурагтай дээр нь энэ ламбардын асуудал, банкны асуудлыг хүндсэн ийм сэдвийг хараад яг эргүүлэх гэж байна тийм ээ. Тэгэхээр энэ хөдөлгөөн чинь өөрөө нэг юм хэлээд байгаа. Энэ цаана принтер байна. Тийм бааз. Тэгэхээр та бол одоо бичгийн тийм ээ. Бас одоо оюунлаг тэгээд дээр нь юм юу юм аа. Улс төрчин юм аа гэдэг нь харагдаж байна. За цааш нь явъя. За энд бол одоо ингээд арга хэмжээ, санал бодол, ажлын байр янз бүрийн юмнууд байна тийм ээ. Тий. За энэ юу болоо явж? Энэ өнөөдөр нэг хүн асуугаад За энэ одоо agricultural value chain financing гэдэг одоо хөдөө аж ахуйн үн цэний хэлхээний санхүү гэж. хэлхээний санхүү гэдэг шиг үгс үү? Гадар тариалан одоо тариалангийн талбай дээрээс эсвэл малчны хотоос гарч байгаа түүхийд нь шүү дээ. Тэр хэрхэн яаж одоо энэ рестораны ширээн дээр юм уу одоо энэ даав. Тий, манай энэ дээр даав одоо цамц хувцас тий. Одоо коттон одоо даав шүү дээ. Энэ төсөв бижих эсвэл одоо манай ноолуурын хувцас болох эсвэл одоо тансаг одоо хүнсний бүтээгдэхүүн болж шүү дээ. Эрүүл. Тэ боов чихэр мах одоо хямнаас эхлээд ингээд ширээн дээр ирэх хүртэл биш. Тэрийг хэрхэн яаж зохион байгуул санхүүжүүлд юм бэ гэдэг цогцоор нь. Одоо манай чи яад ингээд доголдоо те аль нэг хэсгийн санхүүжүүлж нөгөөдүүл нь мөнгө төгрөг байхгүй юм чи босохгүй байхгүй. Энэ доорны юу нэ? Наад чинь бол энэ Аргууд бүхэн ер нь одоо сургамж гэсэн үг. Сургамжууд. Те. Энэ номон дээр арга хэрэгсэл ба сургамжууд. Энэ номонд дэлхийн 50-д орны яг энэ хөдөө аж ахуй одоо хүнс ер нь хөнгөө үйлдвэр те энэ хүнсний үйлдвэрүүдэд хэрхэн яаж хөгжүүлдэг, тэрийг хэрхэн яаж санхүүжүүлдэг гэдэг схемүүд нь байна. Тэгэхдээ хамгийн сонин нь шүү дээ. Дан амжилтаагаас гадна бас алдсан. Тэгж алдсан гэдэг сургамжууд байна. Яг арга механизм зураг схемтэйг. та орчуулсан юм уу? Тэгээ энэ одоо би редактор хийгээд ер нь бол би санаачлаад тэгээд энэ чинь бас одоо илүү хэлний юу гэдэг мэдлэгтэй илүү одоо энэ чиглэлээр мэрэгдсэн хүмүүсийг бас баг болгож ажиллуулад тэгээд олон түмэн төргийн одоо банк санхүүгийн одоо орон нутгийн удирдлагууд энэ салбарын их хэрэгтэй. Тэр Москвад оюутан байхдаа сонсч ирсэн анхны тэр Москвагийн бидэнтэйг адилхан бизнесмэнүүд тийм ээ. Одоогийн том одоо бизнесмэнүүд байгаагүй үед тийм ээ. Дөнгөж төрж явах үед сонсч ирсэн юм энэ хоёрын хооронд асар том зөрөө байна уу? Тэ ер нь зөрүү маш их. Тэр үед бол туршлага байгуулж. Гэтэ би чи ирчээд одоо түрүү нөгөө компани байгуулсан тухай юм ярьсан шүү дээ. Том компани байгуулж байгаад ялангуяа өмч өвчлөлийн үед биш шүү дээ. Надад нэг тийм сонин мэдрэмт төрсөн байхгүй. За. Би дөнгөж одоо оюутны ширээнээс гарсан залуу те. Манай найзууд бас тийм баахан залуучууд энэ нийгмийн бий болгосон бүх юмыг ер нь одоо ингээд хураагаад авчих юм уу те. Илүү мэдлэг мэдээллээр ийм энэ шудрагуу ариун явдал мөн үү гэж. Тий. Тэгэхээр тэн дээр бол асар их алдаа гарсан баггүй. Өмч өвчл дээр алдсан, мэдлэггүйгээс уусан, мэдээлэлгүйгээс хуримтлалгүй, тэгш хуваарлт байхгүй те. Зөв биш, оновчтой биш. Тэгэнгүүт би чи өөрөө ирэхгүй ингээд нөгөө нийгмийн талаас анхаарч эхэлж байгаа. Тийм байна. Тэгэхээр төр засаг гэдэг маань одоо засаг тийм үү энэ улс орны амьдралыг авч явж байгаа энэ засаг одоо тэгээ төрийн одоо том институтууд маань одоо таны сая хэлдэг нөгөө алдааг мэддэг болцсон хүмүүс бас алдахаас айдгүй хүмүүсийн нэгдэл юм тийм үү? Тэгж ойлгоо те тэгж ойлгож байна. Одоо алдахаас айдгүй алдахаа мэдгүй мөртлөө чин сэтгэлтэй хүмүүс их байна. Ялангуяа одоо үед. Тий. Яг нэг хэсэг дэгдэг ш. Гэхдээ тэгээ алдаж оноо сурдаг ш тэгээ. Тэгвэл бага алдаад их хожихоос боломж байгаа. Тэрний өөрөө одоо ухаан би хэрвээ одоо таны гэж хэлэх гээд штэ. Тий, ер нь бол санаа байх бол гэж. Ер нь бол санаан дэр. Тийм бай. Өөрөөр хэлбэл бид нар чинь
алдаж оноод ингээд бизнес хийгээд тэр 90-ад оны эхний үеийн бужигнаан биш үү? Олон орноор яваад 8 арилжаа гэдээ явж байхдаа илүү мэдэрч штэ. Тийм шүү дээ. А гэтэл энэ шийдвэр гаргаж байгаа нөхдүүд маань зүгээр одоо тэр өөрчлөлтийн давлгаагаар ингээд төрийн дээр гарцсан. Яг энэ чиглэлийг мэдэхгүй учраас амьдралд буух юмыг хийх. Одоо энэ өнөөдрийн одоо толь болсон улсууд гэж яриад ш өөрөө түрүү. Энэ алдаа оноон дундуур туучсан улсууд чинь гацын ч мэдээд байна. Бас алдаж болохгүйгээ бас мэдээд байгаа гэдгийг хэлээд байгаа. Сая нэг санаал да. Зүгээр одоохон маш том нэг юм үлдлээ. Тэр юу гэхээр одоохон төрийн ой санамжийг хүндэх ёстой гэдэг тэр бодол санаа бас хүмүүст байна. Төрийн ноён нуруу болсон хүмүүс бас хэрэгтэй юм шүү гэдэг бас бодол санаа хүмүүсийн ой тойнд байна. Тийм учраас ийм сайхан сургамж өгсөн тийм ээ? Тийм үйл явдлууд өнөөдрийг хүртэл үргэлжилж байна. За цаашаа яваа хэлээ. Энэ юу болоо ярьж байна? Энэ нөгөө үндсэн хуулийн талаар манай намын гаргаж ирсэн санаачлагууд өнөөдөр ч одоо ингээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулсан ингэсэн тэгсэн гээ яриад биш. Тэгэхээр бид нар ямар юм гаргаж ирсэн тэр нь яаж үр дүнд хүрсэн гэдэг. За аюултай нэг юм дээр тохирё. Тэр та нар ямар юм гаргаж ирсэн гэдгийг одоо бол ярихгүй. Сонсохын одоо юу алах цаг зав алах хүмүүст. Тийм учраас тэр бол сонссон сонсоод тэгээ дараа нь та сонсохоор. А ер нь бол хэрэг дээр таны энэ рүү дахиж ороод энэ чи уншиж штэ. Тий. Бүгд бичиг үсгтэй монголчууд. Тийм ээ. За тийм учраас цаашаа үсрээд энэ хөгжлийн юуг нь хүрдэг нь хөгжлийн хүрд. Би таны энэ хөгжлийн хүрдийг мэднэ. За. Энэ хөгжлийн хүрдийн тухай та бас ярьж ирсэн тал бий. Би тэр ярьж ирсэн та намайг оффистай аваачаа тийм ээ. Тэгээд энэ олон хүрдүүдийг би тэгээд тэр дотроос юу ойлгосон гэхээр үнэхээр бид дөрвөн улиралтай. Энэ дөрвөн улирал зохицуулж бидний эдийн засаг явах ёстой. Худалдаа 8 тийм ээ. Тэр битгий хэл улс төрийн амьдрал хүртэл энэ дөрвөн улиралдаа захирагддаг. Тийм ээ. Тэгээд шин тоолдын гэж гаргадаг маань энэ л дээ. Тий. Загтгэлээ. Энэ хөгжлийн хүрд биш. Хулган жил эхэлж штэ. Тэгэхээр хулган жилийн хөгжлийн хурд энд байна. Хүрдэн. Дараа нь хулганы дараа ямар жил байдгийг ингээл явж өгөн тийм үү. Тэгэхээр энийг ороод үзэж болох нэ. Болно. Одоо энэ дээр дарахт танад энэ үлгүүд бичлэг байж байгаа шүү дээ. За амьдлуулж энэ зургаар байгаа биш. За энэ дангаар нь би бичлэгийг байна тийм ээ. Ер нь бол энэ юу уг нь болоо шүү дээ. Ерөнхий сайд төрөлсөх тэгээд энэ салбарын одоо улаан сайд эдрийг одоо яг байнга өдөр болгон өмнө байлгаж явах зүйл байхгүй. Энэ хин гаргасан та биш. Яг тэгж юм гэхээр олон салбарынхан өдөө аж ахуйн газар тариалан хүнсний үйлдвэр, хөнгөний үйлдвэрийнхэн таны тэр маш чухал юм болж байна. Үгүй тэгээд тэгтэл ингээд төр нь авч шалгах. Тэр юунд вэ? Тэр нь юунд вэ гэхээр улс төрдөө байж магадгүй. Тэгэхээр би ярьж байгаа нь буруу байж бас мэдэх гэдэг. Тэр чих буруу бай. Тий. Уг нь нейтралны юм шүү дээ. Нам бус гэдэг юм уу? Би ярих юм бол өөр хэрэг. Магадгүй. Тий. Нэг сони юм бэ. Энийг та нар аваач гэвэл авч мэдэх юм шиг. Тий. Яг тэгэхээр би урд нь одоо реклам сурчлага хийж бараа зардаг байсан шүү дээ. Тий. Тийм шиг байна. Тий, байсан биш одоо байсаарч байна. Тэгэхээр миний ярихад хүмүүс энэ сонин бараа байж магадгүй гэж харна. Таныг ярихаар ойлгох юу яахгүй. Гэтэл энэ рүү чи одоо орж үзээд таны фэйсбүүк хаяг байгаа. Орж үзэл одоо чөлөөт нийллээ шин. Таныг сонсох ингээд сонслоо шин. Тий. Энийг сонсоод энэ биш үү? Одоо бүр яг энэ коронавигийн үед бүр онцгой чухал болж байна. Одоо хүн болго энийг яар. Би тэрийг харж байгаа хүмүүс одоо энийг үзээрэй. Яагаад гэвэл ер нь бол би цаашаа явахгүй болохгүй нэ. Тий, цаг баг. За цаашаа явъя. Цаашаа явах уу? Тэгнэ. За тэгье. Тий. Ингээд таны хөгжлийн хүрдэнд нар зөв эргээд байгаа маань за цаашаа явъя. Энэ юун их хуучны зураг гараад ирв? Энэ хөвсгөлийн үеийн зураг байна. Ижим гинүү. Та ээжийнхээ тухай хийсэн юм байна. За энийг бол бас ороод үзэж чинь. Тэгэхээр энэ манай ээжийн тухай биш. Энэ өөр. Зүгээр яг ээжийнхээ тухай ярьж бол энэ бол манай холбоо. Одоо харин тийм учраас би танаас гэр бүлийн чинь бай одоо тухай асуух гэдэг нь та. Таны аав чинь маань Баян Жаргал гээд. Баян Жаргал. Баян Жаргал. Тий, Баян Жаргал. Өөрөө цогт гэрэл. Энэ цогт гэдэг үг ер нь их мундаг утгатай үг юм байна. Би
би нэг юмнаас уншсан чинь Монголын цогт эрднийг аваа явцсан гэсэн юмнууд таарлцсан. Тэр нэг манай нэг сайн зохиолч билдэ, эмэгтэй зохиолч. Цогт эрдэнэ гэдэг бол ер нь улсад цогт эрдэнэ гэж нэг юм байдаг. Тэр цогт эрдэнэ нь бол одоо гол одоо гал нь юм ааш. Тэр цогт гэрэл гэхээр тэр цогт эрдэнийн гэрэл нь байх нь шүү дээ. Би яг ингэ тухайн нөгөө нэрэн дээр ерөөсөө ач холбогдол өгөөгүй. Өөрийнхөө ач холбогдол яхаа нөгөө ухаж барьж одоо энэ ямар учиртай гэдгийг нэг хайгаагүй. За одоо хайгаагүй. би харин аавынх дээрээ бодоод идэх байхгүй. Тэгээ за аавынхаа та тайлбар. Аав маань болохоор баян жаргал гэдэг шүү дээ. Тий. Тэгэхээр аав маань тийм баян затгалан хүн байгаагүй. Жаргалтай хүн байсан гэвэл жаргалтай. Юугаараа баян байсан байх болох вэ гэхээр их нийтж байсан юм. Зөв. Тэгээд ерөөсөө өөрөө нөгөө одоо 11 хүүхдийн хамгийн том байхгүй юу. Тэгээд ер нь удмаараа их олон 10 20 хүүхдийн төр гардаг юм. Тэгээд одоо хүн нэмүүл хүнс нэмнэ. Энэ хүмүүсийн асуудал болж ивэл чи баян байд юм а гэж ярьдаг байсан байна. Ер нь өөрөө цэргийн хүн учраас олон юм ярихгүй л дээ. Олон хүүхдээ айл чинь ер нь бол ер нь хөдөлмөр гэж юу юм? Хөдөлмөрийн хуваар гэж юу юм? Энэ одоо тэр гэр дотор байгаа нийгэм. Тэр нийгэмдээ хэн юугаа хариуцах юм? Тийм ээ? Тий. Бүгд хариуцлагатай байдаг шүү дээ. Нэг нь одоо төлөө хариуцсан нөхөр бол одоо тоглож байгаа ч гэсэн маргаашийн төлөө байгаа билүүгүй гэдгээ бодож явдаг. Нэг нь ус хариуцдаг бол тэр усаа мэднэ. Тийм биз тэгдэггүй яах вэ? Тэр хөдөлмөрийн хуваар хэн нь юугаа хийгүү, хэн нь малаа хариулах уу, хэн нь цэрэгт явах уу, хэн нь эрдмийн хүн болох уу гэдгийг Монгол ухаанаач мэддэг байхгүй. Өөрөө чинь эрдмийн тал руу хийж дээ. Тийм юм байх гэж бодож байна. Ер нь тавилан тийм байж тээ. Тэ аав ээж хоёр маань одоо бодож ил ингэж ил явуулсан байх гэж бодож байна. Одоо жишээлбэл танаас манай ээж чинь бас ер нь бол улс төрийн хүн шүү дээ. Цэцэрлэг хотын намын хорооны дарга байсан байхгүй. Монгол ардын хувьсгалт намын. Тий, тухайн үеийн. Тэгээ бүр одоо дунд говьт багшилж исэн өмнө говийн намын хороонд ажиллаж байгаа. Тэгээ Аранхай аймгийн Цэцэрлэгт хотын одоо намын хорооны дарга. Эмэгтэй талдаа бол тэр үеийн нэг намын тогтолцоонд амар том болчиход байхгүй юу? Тий, тэгээд ээж маань бол ер нь их махруулда яг нэг юм ээжийнхээ тэр чанаруудыг авсан байх. Нийт тал нь бол аавынхааг авсан байх. Аав маань бол цэргийн хүн шүү дээ. Олон юм ярихгүй мөртлөө их сайхан нийтж дуулна, тамирчин, ерөөсөө бүх төрлийн юм хэлдэг юм байна. Төрийн хар хүн байжээ. Тэгэд 11 хүүхэд дотроос намын дарга бөгөөд тийм ээ ийм том компанийн одоо ажнаа гэдэг корпорацийн одоо үүсгэн байгуулагчдын тийм хэмжээний хүн байна уу? 11 дотор ч. Байхгүй. Тэгэхээр өөрөө яг нэг тийм ер нь их эцэг хүүхдүүдээ ингэж харж байгаа. За энэ нэг ер нь Монгол хүн. За энэ зөвлөгч одоо нэг за яг одоо тэгээ нэг хурдан морой хогоо явж байхад нэг болох юм аа гэж. Энэ баг нь энийг нэг жоохон эрдэм сургачнаа. Тэр доороос 3 дахын толгой дээр нэг хонх тамар дуургаад явбал болох юм гэж. Яг мэддэг. Энэ чинь юунд байдгүй гэхээр нөгөө Монгол хүний байнга байгалаа ажигладаг, амтан ажигладаг тэр гэрхай зан. Тэгэхээр та бол өөрөө ерөөсөө тийм л тавилантай юм биш үү? Тий, ер нь одоо бид нар ингээл нөгөө үндэсний үзэл мөслөгийг ярихад бол яг тэр үндэсний биш тий. Зан заншил, ёс суртахуун тий. Энэ хүнээс хүн хийх энэ тэр чинь ерөөсөө байгаа байхгүй манай. Танай одоо танай намын бас том үзэл бодол шүү дээ, тийм үү? Тийм шүү дээ. Ерөөсөө энийг бий болохгүй гэдэг. Тэгээ энд одоо та сонирхол бас яг энэ нэг юм за энэ банкус санхүүгийн банкны юм руу хэлээ яа гэсэн орчих واخ. Би нэг ийм яриад байгаа. Саяны үндэсний үзэлтэй чи холбоотой. За наадах чинь том руу. Ерөөсөө ижүүрэн одоо яг саяны нэг хүн бүр адилгүй хүүхэд бүр хөлөг бүр жороогүй сайхан өгөөдөг шүү дээ. Тий. 11 хүүхдийн тийм үү? 11 өөр хувь тавилан байна. 11 шүү. Гэтэл энд бол хүний хувь тавилангийн тухай ерөнхий боловсролын сургууль тэгээд хэрхэн яаж мод болох тухай. Тийм үү? Ижүүрэн нийгэмд ер нь бол муу хүн гэж ерөөсөө байхгүй. Тий. Хуучин тогтолцоонд бол за энэ таарах энийг одоо тийш нь явуулчихсан, темс явуулдаг ч юм уу гэж бод. Үгүй байхгүй.
эн чинь өөрийн биш хамаагүй давуу тэр хүний давуу тал нь юу вэ? Тэрийг тэрэн дээр нь түшигсэн ийм одоо боловсролын тогтолцоотой болж байж мөн үү? Тэгжээж гэмээн бид нар хүн бүрийн одоо үр ашиг амжилт тэр одоо хөгжих дэвжих чинээлэг болох амьдрал ахуйгаа аваад явах энэ рүү очих юм. Тэгэхээр энэ бол одоо нийгмийнхээ бүх одоо гишүүдийг яаж хамгийн үр дүнтэйгээр зөв хөгжүүлэх гэдэг ийм санаа. Тийм байна. Тэгэхээр яг наадах чинь одоо ингээ хүмүүс ороод үзэн. Авьяас чадвар сонирхол суурилсан. Юу гэнэ үү? Боловсролын тогтолцоо гэдэг. Боловсрол. Одоо энэ дээр хоёулаа ганцхан минут тогтоод хай. Би өглөө босоод ингээ харангууд энэ тасхны овооны гэр энэ дотор амьдарч байгаа амьдрал би өөрөө долоон буудалд байсан. Тэгэд энэ хүмүүс юу чи энэ хавьд өссөн шүү дээ. Тийм үү? Динжин мянга юм уу? Өөрөө Чингэлтэй юм байж дээ. Тий 5 буудлын Багада. Тий Багада. Яг одоо Балчир нас маань энд байсан. Тэгэхээр энд ямар юм байдаг вэ? За бид ч яах вэ? Гэр хорооллын эмээ. За яах вэ? Нэг ерөнхий боловсролын сургууль, дээд сургуульч алдахгүй бах та гэдэг юмыг бид урд 90 оноос өмнөх 30 жил ерөөсөө л ийм авцсан байсан. Дарганы өв сурдаг байсан гэдэг. 90 оноос хойш би бас явж болох юм байна гэдгээ мэддэг болсон тийм үү. Тэгэхээр одоо хон таны агуу Монгол гэж юм тийм. Энэ агуу Монгол гэдэг энэ юм маань за энэ бол уулаар төлөөлсөн юм биш үү? Одоо олон оргил биш үү? Алтай таван богдын тэр олон оргил биш 80 оргил. Тэрийн шиг хүн бүр оргил өөл тэмүүлж. За одоо тэгвэл сонгон хайрхын дүүргийн одоо дөнгөж өсөж байгаа 20 хэдтэй мөн үү? Сургууль төгсөж байгаа эсвэл дээд сургууль төгсөх гэж байгаа тийм ээ. Тэр нэг 20 хэдтэй залуучуудад та энийг тайлбарлах юм байна шүү дээ. Үгүй энэ 20 хэдтэд биш. Ухаан нь бол одоо та бүхэн төрийн нэг ардын уламжил гэдэг шиг одоо 4 5 дугаар ангийн хүүхдүүд биш. Тэдний чинь нөгөө нэг яг хүсэл сонирхол ур чадвар нь илрээд эхэлж. Тэр үеэс нь шүү дээ. Яг тэр өөрт нь таарах чиглэл рүү хурдан явуулахгүй. Гэхдээ одоо нэгэнт байна шүү дээ. Тий. Одоо 20 хэдтэй хүүхдүүд яг өөрийнхөө амьдралаа сонгох гэж байна. Тэр доор 20-с доош насныхан бол мэдэхгүй. Дээшг нь үжээ сонгоцсон. Тийм биз дээ. Аль хэдийн явцсан. Аль нэг оргил руу чи явцсан. Одоо тэгэхээр 20 хэдтэй хүн гэдэг бол удахгүй хүүхдтэй болно. Хүүхдээ яах вэ гэдэг чинь таны сая хэлдэг тэр бага насны боловсрол ярьж эхэлж шүү дээ. Өөрт нь чамаатай хүүхдэд нь чамаатай болж өрж ийн гэсэн үг. Бүр ирээдүйд нам. Өөрт нь ч гэсэн цаг алгүй хамгийн чанаг маш тавчхан тайлбарлаач. Энэ бол ийм. За одоо инженер болъё, багш болъё, эмч мундаг эмч болъё, мундаг хүн болъё те гэж бүр маш сайн одоо орчин үеийн фермер малчин болъё гэж. Энэ бүгд чинь өнөөдөр бол бид нар яаж юм гэхээр манай боловсролын тогтолцоогоор нэг замаар явуулаад байгаа байхгүй. Одоо энэ Батанины өргөнчлөөр юу мөсөн голоор явуулаад ш. Гэтэл эн чинь өөр оргил руу тэмүүлж байгаа улсуудыг нэг замаар явуулж болох уу? Тэр чинь мэдээж болохгүй байж таа. Тэгэхээр бид хүртлээ одоо юу гэдэг 4 5 дугаар анги хүртлээ нэг замаар яваа. Тэгээд салаалаад явах хэрэгтэй гэсэн. Энэ оргилыг өгсөн байж таа энэ даалга гэдэг. Энэ даалга тийш үсэг үү? За наа чи мэдгүй өндөр юу юм бэ? Өндөрүүд нь явж байна. Тэгэхээр энэ доод хэсэгтүүд ерөнхий боловсролыг өгөөд дээшлэнгүү одоо өөрийнхөө оргил руу салан одоо эртгэн хэдэн наснаас? Одоо ерөөсөө 6 7 дугаар ангиас эхлээд хүүхдүүдийг чиглүүлэхгүй бол бүгд нэг замаар яваад бүгд нэг тийм баарны боловсралтай ч юм уу те. Тий, социализмын үед нь багш эмч хоёр болно гэдэг байсан. Тий. Тэрний одоо бол эдийн засгч хуульч болно гэл. Одоо бол эдийн засгч хуульч болно гэл. Гэтэл банк төгсчөөд байна шүү дээ. Банкны сургууль төгсчөөд банкны нэг ширээний ард тал тэгээд тейлер хийгээд насаараа суух уу? Өөрийнхөө сонирхлоороо явсан хүн биш үү? Сарын 5 6 10 саяын орлоготой өөрийнхөө дур сонирхолтой юмар хамаагүй жаргалтай байх уу? Баян жаргалтай байх уу гэдэг чинь жаргалын үндэс чинь энд байгаа. Тий. Тэгээ бид нэг буруу замаар орчиход тэгээд тэрэндээ болж гомдоод тэрэндээ бол төр засаг руугаа одоо ухаанд гомдоод намайг харсангүй үдсэнгүү тийм ээ. Тий. Миний одоо тэр чи үдсэн энэ чи үдсэн тэгсэн тусалсангүй гэдэг. Тэгэхээр энэ та бол маш чухал юм хөндөжтэй л тоо нэ шүү дээ. Нийгэм ойлгож яах нүг юу? Ер нь барууны хүн ам ихтэй орны зүгээр хүмүүсийг иргэн шүүлдэг, нийгэм шүүлдэг тэр хуарангийн боловсролын системийг авчиад байгаа хгүй. Цөөхөн монголчууд ингэж болохгүй. Инхээр бид нар цаг хугацаа алдна. Дээрээс нь хүмүүсийг мөлийлгөөд нөгөө нэг тэгш чадах ч юмгүй, чаддаг ч юм байхгүй.
Дээрээс нь гэр бүлийнхээ биш үү? Аав ээжийнхээ хамаг орлогыг боловсрол руу аваа явчих. Сурсан ч юмгүй байсараад хүүхдүүд гараад байна шүү дээ. Харин Хүүхдүүд. Сонирн байгаа. Ягаад тэгэхээр сургууль төгслөө, бас нэг магистргээ явж идэл гэр бүл болдог, хүүхдтэй болдог, байр орон сууц өөрөө төлөвшөөгүй чаддаг юм байхгүй. Хоёр сургууль төгссөн. Гэхдээ энийг та ер нь энэ тухайгаа бол одоо бүр системчилж байгаад нийтэд бүр маш томор хөргөж эхэлж штэ. Энийг би соён гэрэл телевизээр би энэ нэлээд олон явсан. Хардаг улсууд нь хараад ойлгоцсон. Энэ рүү ороход видео нь байгаа юу? Байгаа. За тэгвэл цаашаа яваа. Байгаа. За нийтлүүд хүмүүс зураг видео хуудсан газрууд. За ингээд эндээс юу харж? Та чи нийтлийн маш олон юм байгаа биз дээ. Олон би бас ном зохиол юм биччихсэн. Таны найз энэ юу болоо явчих? Энэ намгүй сум дүүрэг гэдэг хөдөлгөөн. Юу гэсэн намчрахлын эсрэг энэ хөдөлгөөн. Энэ яг одоо миний санаачлагаар байгуулагдсан төрийн бүс байгаа л багхгүй. Ухаанда намчрахлаас болоод бид нар маш их юм алдаж байна. Нам гэдгийг буруу Тэндүү. Одоо энэ гэр хороол ингээ хөгжихгүй шүү дээ. Энэ чинь намчрахлын золиос байхгүй. Хамаг хөрөнгөний хүч болцоогоо тэр хоорондынхоо зодон тараад нөгөө гэр хороол руу очих сахилгааны шугам, нөгөө цэвэр усны шугам чинь мөнгө чинь зүгээр л өөр юм зарцуулах гэж байна. Энэ намчрахал бол ер нь цөөхөн монголчуудыг үнэхээр тарамдуулж өгч байна. Тэгэл хийрхсэн, бие бинийгээ муулсан, цаг үргэлж төр одоо эрх барьсныгаа муулна шүү дээ. Чин цаана төр байгаад байна шүү Монгол төр. Тэгэл сөрөг хүчин. Дандаа төрөө эвдээд идэв. Ялангуяа тэгэхээр энэ намыг бол би нам байх ёстой. Энэ парламентын түвшинд хязгаарлаад энэ сум дүүрэгт нам байх ёстой. Одоо Баян зүрх дүүргээ юу болов те? Цонгийн хайрхан дүүргийн ардын намын гэдэг юм арчс намын бүлэг гэж ямар юм бэ? Тэр чинь зүгээр тэр хавьд хоггүй гэрэлтүүлэг сайн сургууль цэцэрлэг нь тогтоо сайхан байх тухай л асуудал шүү дээ. Нэг нөхөр Америкт очижээ. Тэгсэн чинь 2 хоногийн дараа нэг хүн ирж ийн гинэ. Та манай энэ кантонд манай одоо энэ хэсэгт одоо манайхаар бол манай энэ дүүрэгт та амьдрахаар ирсэн юм байна. За манайхыг бол 11 дугаар хороо гинэ. За. Газар нутаг инэ. Та энд байна. За. Энэ 11 дугаар хороонд биднээс хоорондоо зохион байгуулалттай энэ маань сүү зардгийн, энэ маань мах зардгийн, энэ гутал застгийн, энэ хувцас ид юм аа. Та болж игэл энэ дотроо үйлчлэгээ аваарай. Эндээс авсан тэр татвар юмыг чинь тийм ээ биднээс цуглуулж аваад энэ гудамжинд зам тавьдаг юм аа. Тий. Энэ гудамжинд нэг нөхөр юу яагаад байгаа эмнэлэг хэрэгтэй байна, шүдний эмч хэрэгтэй байна гэдэг. Энд биднээс нэг юм шүдний эмнэлэгтэй болох юм аа. Шүдний эмнэлэг ажиллах хүн бэлэн байна. Та ер нь манай Улаанбаатар хотын дүүргүүдийг ийм байгаасаа гэж бодож байна. Би түрүү ярианы эхэнд битээр хэлсэн шүү дээ. Тэр Москвагийн гоё одоо өргөн чөлөөг тий тэр гоё төлөвлөлттэй тэр орон сууцны зохицолборыг чигээр нь аваад ирэхээс тэр үеийн мөрөөдөл баг. Тэр үеийн мөрөөдөл. Одоо энэ аюул одоогийн мөрөөдөл. Одоо маш амархан. Уг нь бол маш амархан. Тэгэхээр энд нэг жаахан шин дэг журам энэ намчрахал нь байхгүй болохгүй бол ухаандаа нэг юм хийгээд нэг одоо эрх барьсан нам нь хийх гэж нөгөө ном нь эсэргүүцээд энэ одоо юу гэдэг юм бараг хүний эрх зөрчил гэвч. Одоо энэ дээр байхгүй. Энэ дээрс шал эсрэг юм яригдана. Гэхдээ сая ингэсэн. Та анзаарсан бол түрүү нэг үндсэн хуулиуд нэг юм яригдсан шүү дээ. Тэрэн дээр энэ орон нутгийн сонгуульд улс төрийн нам оролцохгүй гэж оруулъя гэдэггүй байхгүй болоогүй. Оруулъя би санаачлаг гаргаад тэгээд тэрийг аваагүй байхгүй. Тийм үү. Гэхдээ одоо нэг авууштай нь бол сая үнэн бол шүү дээ. Сумын сонгуульд улс төрийн нам орохгүй гэж байна. Гэхдээ өшөө ахаад дүүргийн сонгуульд бас орохгүй болчихно. Тэгэх юм бол энэ гэр хороолол энэ төр юм шүү дээ. 3 жилийн дотор 5 жилийн дотор бүр шал өөр бол. Тэгэхээр миний баярлж байгаа зүг байх нь байна тийм үү? Одоо хүн та хэллээ сая. Одоо хүн дүүргийн сонгуульд нам оролцохгүй болно. Яг тэгэхээр энэ сумынхд орохгүй юм чинь тий, яг адилхан баг. Барьцаа хийш. Чи өөрөө аж ахуйн удирдлага байхгүй. Тий. Аж ахуйн удирдлага руу улс төрийн нам оролцох. Тэгэхээр таны нэг ямар ч ийзэн хэрэгтэй. Уг нь биелнэ. Ер нь биелнэ. Биелэхгүй байсан ч биелүүлнэ. Энэ хийх ёстой. Заавал хийх ёстой. Энэ 100 гэдэг тэмдэг.
Энэ тэмдгийг би танд зүүж өгнө. Энэ бол итгэл. Би итгэж найдсаар энэ нэвтрүүлгийг хийсээр таны энэ бас их одоо миний үзэлтэй нийлж би одоо ингэж ярьж ирсэн. Та анзаарсан болов уу? Тэргүүний мянгат бэлтгэгдсэн төмт байхад хөнгөө аваа явчихна. Тийм шүү дээ. Ер нь бол. Тий. Тэгтээ энэ хамгийн гол нь энэ хүсэл бол миний л хүсэл бодол. Тэгээд бас яг нэвтрүүлгийн байр байдлыг харж байхад хүмүүс их аятайхан хүлээж авч байна. Лангуун дээр бараа байна. За. Ер нь бол хэрэг дээр бид нас дандаа сонголт хийдэг шүү дээ. Лангуун дээр бараа байна. Энэ бараа хугацаа хэтэрсэн. Энэ бараа муудсан. Тийм ээ? Энэ бараа стандартын бус. Энэ бараа бүр солгой. Бид нүс нэг юм хоордоо дуулах гэдэг шүү дээ. Тэгсэн чинь дотор нэг солгой хоолойтой хүн орилоод миний би юу хийж байгаа вөхөр энэ байна. Бүх өнгө, бүх уран чадвар, ой санамж, түүх, ирээдүйн мөрөөдөлтөөгөө таны ширээн дээр тавилаа гэд 100 бараа тавьж байгаа. Бараа гэхэр хүмүүс одоохон өөрөө чинь ер нь бол хэрэг дээр хүн бол сонголт хийж байгаа хүнд бол ер нь бараа юу хүн үү бүх юмыг сонгодог л байхгүй. Сонголт адилхан шүү дээ. Сонголт гэдэг чинь нэг л үг. Тийм учраас би таны ингэрт энийг зүүж өгсөн. Итгэл дааж явна гэдэгт би тун найдвартай байна. Өнөөдрийг хүртэл төсвийн мөнгнөөс нэг мөнгө хулгай хийж ийш нь тийш нь болгоогүй гэдгийг би мэдэх учраас бас бараа маань хулгайч бараа баймиргүй шин. Буруугаараа орсон бараа юу? Буруугаараа орсон бараа баймиргүй шин. За нэг иймэрхүү байдалтай. Тэгээд би танд нэг сайхан кофе чанж өгье. За. Кофе ууя аюулаа. Тэгээд бүр сайхан задгаа сайхан ярьчих та. Тэхөө. Тэгээд. За. Энэ та хүнсний эрүүл ахуйн талын өндөр мэдлэгтэй хөдөө аж ахуйн яамд ажиллаж байсан. Дээр нь үйлдвэрлэлийн өндөр мэдлэгтэй тийм хүн тийм ээ. Тэгэхээр үйлдвэрлэлийн гэвэл илүү баг. Тийм баг тий. Тэрнээс хүнсэн дээр бол би учиргүй тийм нарийн одоо сонголт мэдрэмж идэрэл тун таарах. Дийцээд байх та. Тий. Хариуцахын үед бол хариуцсан. Тэрнээс стандарт энэ хариуцахгүй шүү дээ бид нар чи. Тийм тий. Стандарт хэмжил зүй өдрийн тустай ба. Цэвэр энэ салбарыг хүнсний үйлдвэрийг яаж хөгжүүлэх вэ? Хөнгөн үйлдвэрийг яаж хөгжүүлэх вэ те? Хүнд үйлдвэрийг яаж хөгжүүлэх вэ? Тэр чиглэлийн хүнд үйлдвэр цуг байсан юм уу? Байсан. Тий. Үйлдвэрлэлийн гэхээр тийм ээ. Тий, үйлдвэрлэл. Тийм байна. Би тантай одоо юуны тухай ярилцмаар санагдаж байна вэ гэвэл таны одоохон хүн ер нь бие боловсруулчаад гэрээ сайхан тохинуулчаад тэгээд ер нь улс орныхоо төлөө санаа зовох түүнийхээ төлөө ажиллах өөртөө байгаа бүх болцоогоо дайчилж оюун санаа үзэл бодол хүсэж мөрөөддгөө ингэж чиглүүлдэг нэг юм орчлонгийн зам байна. Таныг бол би одоо гэр бүлээ бол маш сайхан тохинуулсан. Доктортой бизнестэй тэр том компани мөрөөр явцсан тийм ээ. Тэгээ одоо бол өөр ажил хийж байгаа ч гэсэн та бол доктортой сайхан гэрээ тохинуулсан. Одоохон биеийг бол маш мундаг боловсруулсан гэж ойлгосон. Яг бизнесийг бол би үндсэндээ яг бизнес гэдэг утгаар нь тэр 2000-аад онд орхисон шүү дээ. Түрүү танд хэлсэн. Тэр энэ хоёр дахь хөвчлийн дараа энэ ер нь бол нэг тийм буруу яваад байгаа. Ер нь бизнесийг бол ерөнхийдөө бараг орхиод. Тэрнээс хойш мэдээж нэг компани байгаа. Одоо энэ дэдүцийн чиглэлийн шугам сүлжээ хийдэг нэг компани. Энэ бол танд хоол. Энэ бол шүү дээ. Хоолч биш юм. Энэ бол бараг халамжийн байгууллага гэж. Энэ нийтийн төлөө хийж байгаа тим юм болж байгаа. Энэ бол бизнес биш болсон. Ерөөсөө энэ тогтолцоо буруу, төлөвлөлт буруу учраас бизнес биш болсон гэж ойлгох. Яагаад тий. Тэрнээс биш би тэндээс хооллоод яагаад байгаа ингэж ойлгож болохгүй. Харин би олон компани зөвлөдөг. Бизнесийн чиглэл. Тэр чигээрээ одоо юу гэдэг ахуй амьдрал нь
дундаж байгаа. явж байгаа. Хачи хэд үү? Тэрнээс 5 хүүхэд. 5 хүүхэд. 11 хүүхэдтэй айлын хамгийн бага. Биш. Аав биш. Та түрүү ярианд бас 11 гэдээс манай аав чинь өөрөө эхээсээ 11 үл баггүй юу? Би бол 4 хүүхэдтэй айлын дээрээс 2 дахь. 2 дахь. Манайх бол би бол 3 2 ахтай. 5-тай болцсон. 5. Тэгээд одоо 2 ачтай. Зөв. Өнөр өтгөн ачтай. Тий, ачтай. Ач гараад ирэхээр ач хүү. Ачаа тэрврээд их эхлэнгүүд амьдралын жинхэнэ мөн чанарыг ойлгодгийг гэсэн. Тий, одоо ер нь аав ээж нар хүүхдийг хүмүүж үлд юм. Гол юм нь өвөө эмээнээр суулгаж үлд юм биш. Тэгээд өгөх шиг байна. Тэгээ одоо харахад бол илүү одоо юу гэдгийг дутуу хүүхдүүд дээрээ тэгж чадаагүй юм да гэсэн юмыг ач нар зээ нарт одоо яаж тусах юмсан гэж бодогддог. Тий. Тэр үтэл хүүхдээ яаж хүмүүжүүлэх вэ? Энэ юу нь ямар хүн болох вэ гэж харж эхэлдэг гэж байна шүү дээ. Өөрийнхөө хүүхдийг бол нэгсээ харддаг гэсэн. Тэр үе чинь бужигнаад өнгөрч. Хамтдаа бужигнаад тэгэл ерөөсөө нэг мэдхэд бүгдээрээ том болцгоодсон те сургууль соёл төгсгөөцсөн тийм үү. Танаас одоо ингээд гинтхэн одоо төрийн ноён нуруу болж чадах байж бас тэгээд энэ улс орны ой санамж болсон тийм ээ. Одоо энэ арчилсан хувьсгалаар ихэлсэн бидний цоошин амьдралын одоо аа усгийг биччих үед та зохиож явах үед та одоо амьдралынхаа гарааг эхэлжсэн чил залуу наснда тийм учраас би танаас энэ тухай бол асуултгүй гэж бодож байна. Харин та одоо ер нь өөрт байгаагаа яаж илэрхийлье гэж бодож байна. Тэр бол баг ер нь бол тодорхой болсон. Нөгөө би чи бас нэг намын удирдлага хийгээд 10 жил 10 жил болчихлоо шүү дээ. Тийм Монголын үндэсний арчилсан нам. Яг тэн дээр чинь гол бодлого дээр өөрөө суудаг учраас үжил санааны хувьд энэ улс яаж хөгж тий. Энэ цөөхөн ард түмнээ яаж оюун санааны хувьд тий хөгжүүлэх юм. Дээрээс нь эдийн засгийн хувьд энэ улс яаж хөгжих юм. Мөн салбарууд яаж хөгжих юм гэдэг талын тэр талын бодлогууд бол бүгд одоо юу гэдэг миний оролцоотой бөгөөд зарим нь бол цэвэр одоо миний өөрийнхөө бодол санааг хэрэгжүүлэх гэсэн гэж бодож байна шүү дээ. За би бол их олон салбарт ажилласан. Тэгээд нэг одоо тухайн салбартаа бол одоо супер гэж хэлж болохгүй. Бусдаас илүү биш. Гэхдээ нэг юм байна. Салбар хоорондын бодлогыг хэрхэн яаж зохион байгуул зөв явах. Энэ нийгмийн тэнцвэртэй, тогтвортой, хүртээмжтэй өсөлт энэ төр ярьдаг ш. Тэр бүгдийг би нийгмийн тал нь яах ёстой, боловсрол нь яах ёстой, энэ бусад салбарууд те эдийн засгийн хуулийн ямар байх вэ гэдэг нэг салбарт нь ажилласан учраас нэг арай л өргөн үеийн хараад байгаа юм. Зургаар хараад байгаа юм уу бодоод. Наад чи их том давуу чанар юм штэ. Ягаад гэвэл биднээс нөгөө нэг таны нэг уул нь штэ. Тэр оргил руу чинь бүгдээрээ салаа явчих. Өөр өөрийнхөө чиглэлээр. Тэгэхээр ч өөр арга байхгүй. Гэтэл тэрийг бүхэлд нь харж чаддаг тийм ээ. Тий. Тэгээд эргэцэн үүднээс бүх юмнаас нь зохицуулж чаддаг. Тэр нөгөө нэг та бид дөнгөж эхлэхэд машин босгох тухай ярьсан да. Ингээд машин ажиллахгүй байсан гэж 90 онд. Тийм ээ. Одоо танд тэр машины ажиллах тэр одоо механизмууд одоо тэр эрг шург нь хаана яаж ордгийг өөрөө мэддэг болчихлоо шээ. Та их гоё жишээ байл. Тэр уул чинь баг миний амьдралын түүх юм шиг байна. Би их олон уул руу мацаад гэхдээ ерөнхийд нь баримжаал. За энэ бол ийм юм байна. Энд нэг ийм амтэн байд юм байна. Ийм ургамал байд юм байна. Энэ замаар явах юм байна. Тэгэнгүүт за энэ нөгөөх нь ямар юм байна. Ингээ нилээ хэдийг төрсөн учраас энд бол асар их хугацаа нөр их хөдөлмөр шаардлагатай юм. Тэгвэл яг нэг хүн яг тодорхойгийн зориод явах юм бол маш богино хугацаанд бас амжилтанд хүрч болох юм байна гэдгийг тэрэндээ харчаад тэр оргилдол тий. Тэгэхээр хүн хүний чинь натур өөр шүү. Би бол нэг зорилгын төлөө яваг байхгүй. Нийгмийг бүхэлд нь яаж одоо сайн сайхан болгох уу гэдгийг илүү одоо харж яах гэж бодоод байна шүү. Өөрийнхөө хэмжээнд тийм учраас тэрийг яаж одоо ажил хэрэг болгож байна. Ус төрийн бодлого болох уу, төрийн бодлого болох уу гэдгээр их чухал байна. Тийм ч учраас одоо энэ олон намуудыг нэгтгээд намууд нийлээд ингэ байхад бол
энэ бодлогыг ингэж хэрэгжүүлнэ гэдэг тийм ойлголтыг нэг болгож бүгд үзэл санааны хувьд болоод бодлого зорилтын хувьд бол нэгдмэл болох нь их чухал байхгүй. Бүр хамт байсан байгаагүй, бүр тэр сөрөг нам нь хамаахгүй нийгмийн одоо нөлөө бүхий хүмүүс ялангуяа энэ төр зүтгэх чадамжтай бөгөөд одоо магадaltaй улсууд ойлголт нь нэг болчихвол биш. Тэр нь аль нам байх нь ерөөс сонирм биш. Тий. Зөв бодлого, зөв замаар зөв явах хэрэгтэй. Тий. Энд кофе байна. Та бүхэн кофе уух хэрэгтэй. Гэхдээ нэг нөхөр кофе хийгээд нэг уулын оргил руу явсан. Нэг нөхөр сүүгийг хийж байгаа. За. Та сүүтэй уух уу? Сүүтэй. За данд сүү ич. За тэгсэн чинь бас нэг нөхөр чихэр хийгээд байгаа. За. Энэ гурав нийлжээж кофе болно. Таны ярьдаг тэр нөгөө туршлага гэдэг чинь шүү дээ. Бүх юмыг ингээд үзсэн. Тийм үү? Тий. Зарим нь чихэргүүч байж Энийг хийх үү? зарим нь сүүгүүч байж хийч. За Энэ бол бүгдийг хийчихдэг. тийм байна. Яагаад гэвэл энэ бүгдийг амталж чаддаг юм байна өөрөө. Тийм ээ. Тэгэхээр таны сая ярьсныг би ингээд жоохон хэлбэржүүлчихлээ шүү дээ. Тэгээ бүх юмн дээр ингээд байх хэрэгтэй юм байна. Бүгд хоорондоо тодорхой хэмжээгээр холбогдох хэрэгтэй юм байна. Холбоотой. Энэ чинь нөгөө нэг таны яриад байдаг кластерын зарчим уу? Тийм. Таны нөгөө хүрдэмэн үү? Тэгээ нийгэм чи ер нь хоорондоо шалтгаан холбоогүй зүйл ерөөсөө юуч байхгүй. Яг Яг учир шалтгааны болоод ямар нэгэн холбоос байж байгаа. Тий. Тийм учраас тэр холбоо харилцаанд нь ингэж харахгүй бол өрөөсгөл харах юм болов шүү дээ. Одоохондоо төрд байгаа зарим улсуудыг харна шүү. Хуулийн хүн бол зөвхөн хуулийнхаа талын юм төрөө явчихж шүү дээ. Тий. Тэгтэл зарим нэг одоо эрчим хүчний хүн бол зөвхөн эрчим хүчмээ ярихаас тэр бусд нь болж гэнэ үү болохгүй хамаагүй хаяа явчихдаг хүмүүс бас байна. Тэгэхээр эн чин дандаа нөгөө хязгаарлагдсан бол нөөцтэй. Манайд байгаа нөөц нь энэ улсын баялаг юм чинь хэрэгцээ хязгааргүй. Тэгээ хязгааргүй хэрэгцээг хязгаарлагдсан бол нөөцөөр яаж одоо хангах вэ гэдэг. Наад шиштэй гоё үг байна. Хязгааргүй хэрэгцээг хязгаарлагдмал нөөцөөр. Тийм үү? Тий. Маш их кофе ууя гэж бодож байгаа хэрэгцээ байна шүү дээ. Маш их кофе уух хэрэгтэй. За. Гэтэл бидний кофений нөөц маш бага байна. Одоо саяын 3 орцын кофенээс гадна нөгөө тоолдогчийн хязгаарлагдсан. бас хязгаарлагдмал тийм үү? Тоолдогчийн хязгаарлагдсан. Тэгвэл байгаа дээрээ яаж байгаа нөөцөө яаж зөв ашиг. Зөв зохистой шүү. Тий. Тэгээд яг айлын нөгөө нэг өрхийн орлого шүү дээ. Тий, Айл яг үнэ. болгон зохицуулаад яваад байгаа шүү дээ. Тий. Тэгэхээр одоо нэг ийм парадокс гэдэг нэг их хүндрэлтэй юм. Бид нар чинь зах зээлийн ойлголтгүй санхүүгийн мэдлэг муугаас болоод айл бүхэн нөгөө боломжоосоо давсан эрэлтийг бий болгоод юу гэсэн үг вэхээр 10 сая төгрөгийн машин уначих бололцоотой байтал 30 сая төгрөгийн машин унаа авчих шин. Үдсэн зээлэр. Та нэг тийм тал бий. Тий. Магадгүй одоо 60 квадрат байранд байж болох байтал 90 квадратыг авчлаа шин. Тэрний шин цаана ипотек зээлгээд өөрөө нөгөө өөрийн ангал руу эргүүлэг рүү татагдаад ороо авчиж байгаа. За энэ яг энэ үе. Яг тэрнтэй адилхан кофе ч гэсэн бас. Яг тий. Богино төвшөнтэй. Өрийн эргүүлэг рүү татагдан ордог. Гэдгээ энээс хойшхын та бид хэрэг үзэж байгаа хүмүүстэй үлдээгээд тэгээ бодцгоё. Тэгээд өөртөө дүнэлтээ хийг та бид тэр яриа хүмүүсийн сэтгэл нэлийн гүнзгий хүрсэн болоо гэж бодож байна. Яг түр их амьд яриа, их тийм яг хөрсөн дээрх яриа, ойрхон яриа боллоо. Гэ танд баярлалаа. Миний урилгаар ирж миний нэвтрүүлэгт орсонд танд аз жаргал сайн бүхнийг хүсье. Сайхан кофеор дайсанд баярлалаа. Тэгээд нэвтрүүлгээ бас бэлэг дэмбэлтэйгээр өндөрлөе те. Бүгдээрээ саяны энэ оюутны зээл рүү ороод, цалингийн зээл рүү ороод, тэтгэврийн зээл рүү явдаг энэ замыг бараг оюутнаасаа хоримтлалтай, ажилд ороод хоримтлалтай тэтгэврт гарахтаа хангалттай одоо дэлхийд даяар зугаалах юм одоо хоримтлалтай байх. Тийм болох болтугай, тийм болгож болно гэдэг ийм за ерөөлөр дуусч байна.
Баярлалаа танд. Өндөрлөе те. Баярлалаа. Баярлалаа. Баярлалаа.